Инхээр гэдэг хүний таньдаг гэвэл тань. Яагаад одоо энэ холбогдох болсон юм бэ гэхээр миний бодлоор нэг хоёр сэжүр гэдэг юм шиг байна. За, инхээртэй холбогдох. Тийм, холбогдох болсон. За, мэдээж тэр үнтэй ерөнхийлөгч ерөнхийлөгчийн одоо алднаас буусныхан дараа танилцсан. Тодорхой хугацааны дараа бол нэг өдөр надлуу уцтаад тий, уцтаа за анхаа танах аялал жуулчлалын бизнес эрхэлдэг юм чинь нэг хүн өрчөөч гэсэн. За. Нэг гадны иргэн. Аа тэгээд санаанч ороогүй тэгэл мэдээж хүн нэг хүн өрчөөч гэхдээ чинь заалгын шүү дээ. Тэгээд тэр нь бол Жан Андре Грочето гэдэг одоо Итали гаралтай англи иргэн байсан. За. Тэр хүнийг өрсөн. Аа тэр хүн бол ирээд тодорхой хэмжээгээр одо их хэрэглэгчийн хүү бачууртай найз байсан гэдгийг нь сүүлд мэдсэн. Аа тэр хоёр бол хоорондоо ажилласан гэж ойлгож байгаа. Нэг сэжүүр нь бол ямар шугамар ажилласан гэж? Одоо хөрөнгө оруулалтын чиглэлээр л ажилласан гэж би ойлгож байгаа. Аа хоёр дахь сэжүүр нь бол яг 2008-9 оны санхүүгийн хямралын үеэр манай компани ч гэсэн хямралд орцсон. Тэгээд тэр үедээ бол одоо аль болохоор л одоо энэ эхлүүлсэн ажлуудаа өргөжлүүлэх юмсан. Одоо хөрөнгө оруулалт чинь зогсчлаа шүү дээ. Гадны хөрөнгө оруулалт зогссон. Гэтэл чинь ажил эхлүүлсэн байдаг. Баахан лицензүүд байдаг. Баахан одоо ажилчд маань байж байдаг. Тэр бүгдийг чинь техникт бол өөрийн урсгал зардал гэж байгаа. Гаднаас хөрөнгө оруулалт байхгүй. Тэгэл аль болох одоо чадах ятгараал хөрөнгө оруулалт тайжсан. А тэгээд тэр дунд уулзчихсан хүмүүсийн нэг нь бол одоо их бие хэлэгч. Тэр үстэй гişэн танилцуулсан. А уулзаа танилцсны дараа бол манай компанийг сонирхсон. Сонирхол татгаар юмнууд байсан. Тэнгэрийг. Одоо ашигт малтмын одоо лицензүүд цуглуулсан байсан тэр компанийг сонирхчихсан шүү. А энэ процесс мань бол нэлийн удаа үргэлжилсэн л дээ. 9 одоо баг 10 удаа дуустал. Таны компаниг авах гээд байгаа юм ба шүү дээ. Худалдаж авах гээд байгаа юм уу? Яг уу анх эхэлсэн сэжүүр мань бол би хөрөнгөөр бол тайж авч байгаа юм шүү дээ, тийм ээ. Тэгтэр чин одоо улсын тэргүүн байсан юм чинь бол над танил тал байгаа мэдээж би тэрийг нь ойлгож байгаа. А тэгээд хэрэг одоо тодорхой хэмжээний хөрөнгөөр олоод одоо олоод өгчих юм бол тэрийгэ дагаад одоо манай компанид одоо өмнө төвшөлтэй юм болов уу те тусалж дэмжих юм болов эн чин улс энэ улсыг аваа явж исэн юм чин мэдээж зааж зөвлөх юм байх л байлгүй тийм үү. А энэ процесс маань ингээд явж явах оронд эцэст нь юу болсон гэхээр за дунд нь би нэг юу санхүүгийн бэрхшээлтэй суучраас хэдийн компаниас зээл авсан. Хэдийн Искон гэдэг компани. Искон уу? Тэр нь бол яг $1,000,000 хүүтэйзээ. Үлгэрийн компаниас. Одоо Искон гэхдээ өөрөө бол тэр компаниг байгуулна гэж ярьж байсан. Тэгэхээр одоо инхээр ерөнхийлөгчийн компани гэж бий болгочих. Искон гэдэг компани чинь нэг хэсэг намрын инхээрийн дүү инхчээгийн нэр дээр байсан гэж сони үл дээр бичигчсэн компани мөн шүү байんだ. Мөн л ах л та мэдээж Искон гэхдээ одоо би буруу санаагүй бол стратежик консалтинг гэдэг утга илэрхийлж байгаа гэж хэлж байсан. За тэгээд та $1,000,000 аваа яасан? Тэрийг бол яг тэ 10 онд үйл ажиллагаанд зарцуулсан. Тэгээд зөвхөн Искон компаниас ч зээл авсан юм биш л дээ. Манайх бол Нос Эйшиа Ресурс гэдэг Гонконг бүртгэлтэй компаниас $1,000,000 зээлтэй байсан. Бас ус одоо газруудаа санхүүгийн одоо их ус бол татсан байсан. Хилцээр мань бол бараг жил хөргөлжилсэн шүү дээ. Тэгээ эцэст нь манай компани одоо миний бодож байгаагаас шал өөр санал тавьсан. Одоо инх за ямар санал тавьсан? Яг үү. 10-15% нь одоо танад байжиг. Тэгээд санаа зовоод хэрэггүй. Одоо манай хөрөнгө оруулагчдын нэг ч цааш аваа явуу гэсэн тийм санал тавьсан. 85% нь би авъя гэсэн үг үү? За тэр орчим. Тийм ээ. Тэгээд одоо энэ бизнес чинь анхнаас нь эхлүүлээд явж исэн
эцэст нэг 15% үлдэн гэхдээ ч нэг одоо яг хүлээж авч чадаагүй. Тэгээд би тэр шийдээ бол тэр ширэн дээр хилчээл гарсан. Уучлаарай би энэ санал хүлээж авч чадахгүй байна.